Эрхэм сонсогчдоо, та бүхэндээ гэгээн өглөөний мэнд дэвшүүлье. Эргэх дэлхийд маань, эх оронд маань нэгэн шинэ өдөр эхлэж байна. Та бүхнийхээ энэ өдрийн ажил үйлсэд амжилт хүсч, яруу найрагч мөнх насангийн шүлэг, хөгжмийн зохиолч, Цэн Эрдэнэ нотын аялгуу шинэ өглөө химээх шинэхэн уран бүтээлийг үндэсний урлагийн гих театрын дуучин Бадам Хандын дуулснаар та бүхнийхээ сонорыг мэлааж байна. Эрхэм сонсогч та бүхэн маань таалан болгоно уу?